Давосын талаарх тусгай хөтөлбөрийг та бүхэнд Мяд хувьцаат компани хүргэж байна. Үндэсний агарын тээвэрлэгч. Уялдаа холбоо бүхий дэлхийн ертөнцийг цогцлоохон сэдвийн хүрээнд зохион байгуулагдсан 50 дахь удаагийн дэлхийн эдийн засгийн чуулганаас бэлтгэсэн Bloomberg-ийн тусгай хөтөлбөр эхэлж байна. Швейцарын Давос хотоос ануу. Харин Улаанбаатар студиэс зочноор та бүхэн гол мэдээллүүдийг ирэх нэг цагийн хугацаанд багцлан хүргэх болно. Давосын чуулган ур амьсгалын өөрчлөлтийг дэлхийн нийтийн гол эстэл гэж дахин тодорхойллоо. Чуулганы нээлт дээр үг хэлэхдээ Дональд Трамп ур амьсгалын өөрчлөлтийн эсрэг тэмцлийн идэвхтнүүдийг хүчтэй шүүмжилсэн. Гэхдээ Америкийн нэгдсэн улс нэг их 80 мод тарих саанчлагад нэгдэн гэж мэдэгдсэн оролцогчдын талархлыг хүлээлээ. Харин Монгол улс Парисын хэлэлцээрт оруулах хувь нэмрийн зорилтоо дээшлүүлсэн анх дахь орнуудын нэг болж байна. 2030 он гэхэд хүлэмжийн хийг 14% бууруулах зорилтоо 22.7% болгож ахиулж байгааг ерөнхийлөгч Батулга Давост мэдээллээ. Ирэх 10 жилд 1 тэрбум хүнийг аж үйлдвэрийн 4 дахь хувьсгалын үед шаардлагатай ур чадварт сургах төр хувийн хвшлийн түншлтийн нээлттэй платформыг нээж байгаа гэдгийг Клаус Шваб зарласан. Автоматжуулалт ичимжиж байгаа үед хөдөлмөр эхлэгчдийг дахин чадваржуулах асуудал хурцаар тавигдж байна. Сүүлийн 50 жил дэлхийн эдийн засгийн чуулган засгийн газар хувийн хвшлийн хамтын ажиллагааны чухал платформ болсон гэдгийг Клаус Шваб тодтоглоо. Дональд Трамп дэлхийн худалдааны систем доголдсныг чуулганы эндэр дээрээс шүүмжилсэн. Гол өрсөлдөгч Хятад улс хөгжиж буй орн гэх статусаа ашиглан давуу тал олж байгаа нь шудраг бус гэж дүгнжээ. Бид эдгээр эрхмүүдийн байр суурийг тусгай хөтөлбөрөөр онцлон хүргэнэ. Тэгэхээр сүүлийн жилүүд гарч байгаа байгалийн гамшигаас эхлээд дэлхийн дулаарлын том асуудлуудыг хамтдаа шийдэх шаардлагатай гэж байна. Капитализмыг хүртэл ихнээс нь харах шаардлагатай болж байна. Байр суурь, ур амьсгал ямар байна? Тэгэхээр Давост сэрүүн цанаар гулгахад тохиромжтой байгаа ч гэсэн чуулганы танхимуудад уур амьсгалын асуудал халуухан сэдв болж байлаа. Энэ удаагийн чуулганд бол 110 гаруй улсын 3000 гаруй хүн оролцсон бөгөөд тэдний дунд бизнесийн салбарын 1000 гаруй компани төлөөлөгчд, ялангуяа удирдах төвшний удирдлагууд, цаашаа 50 гаруй улсын төрийн тэргүүнээр оролцсон. Уялдаа холбоо бүхий тогтвортой дэлхийн ертөнцийг цогцлоохон сэдвийн хүрээнд зохион байгуулагдсан 50 дахь удаагийн дэлхийн эдийн засгийн чуулганаар шудраг эдийн засаг, технологийн одоо нийгэм болон хөдөлмөрийн зах зээлд үзүүлж буй нөлөө тэргүүтэй 7 үндсэн чиглэл хөндөгдснөөс бүгд хүрээлэн буй орчин болоод ур амьсгалын өөрчлөлтийн тухай сэдвэд хүрч зангидагдж байна. Дэлхийн хэмжээнд агаарын хэмийн өөрчлөлтийг 1.5 хэмд барих төлөвлөгөөтэй байгаа. Үүнийг 67% амжилттай хэрэгжүүлэхийн тулд буюу агаарын хэмийн өөрчлөлтийг 1 хэмд барихын тулд дэлхийн нийтэд ердөө 420 гигатон нүрс хүчлэнхий үйлдвэрлэх квот үлдсэн талаар 2018 онд WMO Global Atmosphere Watch бол хэлж байсан байна. Тэгэхээр дэлхийн улс орнууд жил бүр 42 гигатон нүүрс төрөгчийн хийг бол үйлдвэрлэж байна гэдээ аваад үзвэл энэхүү нүүрс төрөгчийн квот ирэх 8 жилийн дотор бол дуусах тооцоотой байгаа юм. Дэлхийн агаарын хим аж үйлдвэржилтийн өмнөх үетэй харьцуулахад аль хэдийн 1.1 хэмээр бол дулаарсан бөгөөд энэ оны 7 дугаар сар бол дэлхийн түүхэнд хамгийн дулаан сар байсан гэдгийг санах хэрэгтэй. Тэгэхээр уур амьсгалын өөрчлөлтийн улмаас жил бүр 20 сая хүн гэрээсээ дайжиж шаардлагатай болсныг дэлхийн эдийн засгийн чуулганы үеэр хөндөж байлаа. Давост бид 1 тэрбум хүнийг аж үйлдвэрийн 4-р хувьсгалын эрэнд шаардлагатай ур чадварт сургах төр хувийн хвшлийн түншлэл байгуулж байна. Харин доктортой ертөнцийн төлөө ногоон хөрөнгө оруулалтыг урт хугацаанд дэмжихийг зорж байгаа. Энэ нь манай түнш гишүүдийг нүүрс төрөгчөөс татгалзах бодиттой ажил болно. Эцэст нь нүүрс төрөгч ялгаруулалтыг бууруулахын зэрэгцээ экосистемээс сэргээх ирэх 10 жилийн тэргүүний зорилт байгуулна. Үүний төлөө бид ой модыг нөхөн сэргээх төр хувийн хвшлийн түншлэл байгуулж байна. Зорилго нь 2030 он гэхэд 1 их 80 мод тарьж суулган сэргээн төлжүүлэх юм а. Харин нүүрс төрөгчийн хамгийн том үйлдвэрлэгч орн болох Америкийн нэгдсэн улсын төрийн тэргүүнч энэхүү саанчлагад нэгдэхэд дэлхийн эдийн засгийн чуулганы эндэр дээрээс амласан танхим цусан оролцогчид алга ташин хүлээн авч байлаа. Ерөнхийлөгч Батулга ч юм уу адил ур амьсгалын өөрчлөлтийн эсрэг Парисын хэлэлцээрт Монгол улсын хүлээсэн үүргийг шинжилж байгаагаа мэдэгдэж байсан. Өнгөрсөн 10 жилийн хугацаанд 6000 орчим километр автозам тавилаа. Одоо 1000 орчим километр төмөр зам тавьж байна. Энэ бол Евразийн эдийн засгийн хувьд бол дөхөн болгож байгаа нэг том дэд утас юм аа.
Хөв Азийн нутаг Монгол орноор Евразийг холбосон дэд үтцүүд одоо хөгжүүлэх тал дээр та бүхэн хамтран ажиллаарай гэж хүсье. Агаарын хэмжээ өөрчлөлтийн гол хүчин зүйл болсон хүлэмжийн ялгарлыг үндэсний хэмжээнд 2030 он гэхэд 14% бууруулахаар тооцсон байсныг 22.7% бууруулахаар болгон нэмэгдүүлсэн болохыг ерөнхийлөгч байгаль хүмүүний төлөө засгийн газруудын эвсэл хэлэлцүүлэлт оролцохдоо мэдгдсэн. За эрчим хүчний ихүүсөрөгч төрөлжүүлэх шаардлагатай байгааг Давос болсон чуулганы үеэр оролцогчдод хүндэж байсан бөгөөд дэлхийн эдийн засгийн чуулганы ерөнхийлөгч бөгөөд ерөнхийлөгчтэй уулзах үеэр нар салхины ихүүсэр бүхий цахилгаан станцын үйлдвэрлэлээр дамжуулан зүүн хойд Азид хямд эрчим хүч нийлүүлэх супер сүлжээ санаачлах нь бүс нутгийн хэмжээнд сонирхол татах үзгээд Монгол улсын дэд бүтцэн Евразийг холбосон чухал зангилаа гэдэгтээ санал нэгдсэн байна. Дэлхийн эдийн засгийн чуулганд компаниудын удирдах төвшний 1000 гаруй удирдлагууд оролцож байгаа. Эдгээрээс Caring Group-ийн харьяа тансаг бараа бүтээтгүн үйлдвэрлэгч Gucci компани захирлыг ерөнхийлөгч мөн хүлээн авч уулзсан. Энэ үеэр дархан хотод хэрэгжиж буй арьс шир боловсруулах үйлдвэрийн төслийг танилцуулж Gucci брендийн бүтээтгүнд Монгол арьсыг ашиглах боломжтой эсэх талаар ярилцсан байна. Тэгэхээр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ерөнхий захирал Тедрос Адханом ерөнхийлөгчтэй уулзах үеэрээ альва халдварт өвчин ноцтой аюултай гэж үзвэл хэлийн бомбыг хаах заавар өгдөгч шинэ төрлийн коронавирустай холбоотойгоор одоогоор хил гайлын хяналтаа сайжруулахыг ерөнхийлөгчтэй уулзах үеэрээ зөвлөсөн байгаа юм. За мөн бүгд найрамдах ард улсын сар шинийн баярыг өгтөн иргэдийн урсгал нэмэгддэг учраас Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өгсөн заавар зөвлөмжийг баттай нягт дагаж мөрдөхийг мөн ерөнхийлөгчтэй уулзах үеэрээ зөвлөлөө. Баярлалаа. Манай телевизээс энэ удаагийн чуулганд бас эмэгтэй сэтгүүлч явсан. Оролцогчдын 24% эмэгтэйчүүд гэсэн статистик байгаа. Өмнөх чуулгантай харьцуулахад эмэгтэйчүүдийн оролцоо 2 хувиар нэмэгдсэн гэсэн үзүүлэлт байна. Эмэгтэй оролцогчдын тоо цөөн бага нь зохион байгуулалттай холбоогүй, харин олон улсын түвшинд эмэгтэй манлайлагчид дутмаг байгаатай холбоотой гэж тайлбарлаж байна. Олон улсыг харвал засгийн газарт сайдын албан тушаал хашиж байгаа хүмүүсийн 21%-ийг эмэгтэйчүүд бүрдүүлж байгаа. Чуулганы эмэгтэй оролцогчдын байр сууриас дараагийн хэсэгт хүрэх болно. Хөгжил дэвшилд хамтдаа худалдаа хөгжлийн банк. Арга хэмжээ авахгүй байх нь арга хэмжээ авснаас хавьгүй өндөр зардалтай туснаа гэдэгт огт эргэлзэхгүй байна. Бид инновац, судалгаа шинжилгээнд найдлага тавьж байгаа. Мэдээж аж үйлдвэрсэн орнууд илүү их хүчин чармайлт гаргах шаардлагатай. Жишээлбэл нүрс хүчлийнхээ ялгаруулалтын 80% нь эх орон орнуудад ногдож байна. Bloomberg-ийн инновацийн индексээр Герман улс 1-р бичигдсэнийг олж мэдээд баяртай байсан. Мэдээж сайн хийж байгаа ажлаа өдөр бүр яриад байдаггүй. Шийдэгдээгүй асуудал дээр илүү төвлөрдөгч Bloomberg учраас иш татаж болно гэж бодож байна. Автомашин үйлдвэрлэлийн салбар бол Германы хувьд гол бизнес бөгөөд одоогоор томоохон шилжилтийн процесс явагдаж байгаа. Судалгаа хөгжүүлэлтэд их хэмжээний хөрөнгө оруулж байна. Эцэст нь бид хангалттай хурдан байж чадах уу гэдгийг цаг хугацаа харуулах байх. Эрсдлүүд ч байгааг судалгаанд дурдсан байсан. Гол нь зах зээлийн тоглогчдыг үүнд оролцуулах хэрэгтэй гэж бодож байгаа. Энэхүү шилжилтийн хамгийн хэцүү хэсэг нь тээвэр. Тээврийг уламжлалт хэлбэрээс нүрс хүчлийн хийгээс ангид хэлбэр шилжүүлэх нь маш том ажил юм. Энэ бол олон улсын өмнө тулгарсан сорилт. Тиймээс арга хэмжээ авах шаардлагатай гэдэг дээр бид бүгдийн дийлэнх нь санал нийлж байгаа. Үнэхээр хойшлуушгүй байдал үүсэж байгаа нь мэдрэгдэж байна. Баталгаа нотолгооч хангалттай олон байна. Ган гачиг, үер, түймэр, хит халалтаас гадна далайн түвшинд нэмэгдэх зэрэг цаг агаарын ноцтой үзэгдэл өмнө нь байсан. Гэвч одоогийн шиг ийм олон татамжтай, одоогийн шиг ийм хор уршигтай байсангүй. Дэлхийн эдийн засгийн форумын олон улсын эрсдлийн тайланд эдийн засагт тулгарсан гол 5 эрсдлийг тодорхойлж өгсөн. Эдгээр нь бүгд цаг ууртай холбоотой эрсдлүүд байна. Эдгээр эрсдлийн эсрэг арга хэмжээ авах бололцоо бий. Гэхдээ тэр боломж улам бүр хумигдаж байна. Бид яг одоо арга хэмжээ авах ёстой. Тийм ч учраас Европын комисс Европын ногоон хэлэлцээрийг энэ тэргүүний асуудлаар тодорхойлсон. Европ 2050 он гэхэд цаг уурын өөрчлөлтөд үзүүлэх нөлөөгөө саармагжуулсан анхны тип болох болно. Шаардлагатай хөрөнгө оруулалт, инновац, бүтээлч байдлыг бий болгохын төлөө шаардлагатай бүхнийг хийх болно. Хятад улс Хонконгд үзүүлэх нөлөөгөө нэмэгдүүлж байна гэдэг нь үнэнд нийцэхгүй. Хонконгийг нэг улс хоёр систем бодлогын доор дэд түвшний автономид эрэхтэй байлгах гэдгийг Хятад улс удаа дараа илэрхийлсэн.
Үүнийг ерөнхийлөг Ши Жинпин надтай 3 удаа уулзахдаа уулзах тоол нь маш тодорхой илэрхийлсэн. Энэхүү жагсаалтан засгийн газар анх их газрын хятад руу хэрэгтэн шилжүүлэх тухай хуулийн төсөл танилцуулснаас болж эхэлсэн. Гэхдээ хууль зүйн хороогоор хилцүүлэх шатан дээр томоохон эсэргүүцэлтэй тулгарсан болохоор би хилцүүлгийг нэн даруй зогсоосон. Тэгвэл өнгөрсөн хэдэн сар үргэлжилсэн нийгмийн эмх замраагүй байдал юунаас болж бий болов? Нөлөөсөн хүчин зүйл нь юу байв гэж хүмүүс гайхаж магадгүй. Улс төрийн шинжилгээний бодлогоос болов уу гэвэл тийм. Бид бас намайг ч оролцуулаад захирагчийг бүх нийтийн сонгуулиар сонгодог болох саналыг дэмжиж байгаа. Бид 2014-2015 онд нэг хүн нэг санал гэсэн зарчмаар захирагчаа сонгох чиглэл томоохон орлогууд гаргаж байсан. Үүнийг гэхдээ үндсэн хуулийн дагуу хууль эрх зүйн хүрээнд хийх шаардлагатай. Bloomberg Billionaire индекс багтдаг 119 чинэлэг эрхэм Давосын чуулганд оролцлоо. Өөрөөр хэлбэл Давосын чуулганы нийт зочдын 5% нь тэр бомбнууд байгаа юм. Улс орнуудаар нь харуул Америк нэгдсэн улсаас 33, Энэтхэгээс 19, Оросын албаны улсаас 7 тэр бомтон Давост очжээ. Тэдний дунд Bridgewater Associates-ийн үүсгэн байгуулагч Ray Dalio, Blackstone Group-ийн Steve Schwarzman зэрэг нэр нөлөө бүхий эрхмүүд багтсан. Төр засгийн тэргүүнүүд болон бизнесийн магнатууд оюун санааны манлайлагчтай нэг дор уулзаж болох ганц газар бол Давос гэж Оросын тэрбумтан Алишер Усманов хэлжээ. Нөгөө талд тэгш бус байдал хяналтаас гарсан гэж Oxfam байгууллага сүүл гаргасан тайландаа онцолсон ердөө 22 чинэлэг эрхмийн хөрөнгө Африкийн бүх эмэгтэйчүүдийнхээс илүү байгааг дурджээ. Гэхдээ тайлан шүмжлэх хүмүүс ч зөнгүй байна. Америк нэгдсэн улсын эдийн засаг улам хөгжиж, өөрийнх нь сонгуулийн хугацаанд 7 сая ажлын байр нэмэгдсэнийг Дональд Трамп Давост онцолсон. Түүнчлэн Америкийн хөгжлөөс суралцахыг бусад улсуудад уриаллаа. Америкт нэгдүгээр туурайтай Дональд Трампын үг сүүлийн өдрүүдэд их нутагтаач Давост ч анхаарлын төд байлаа. Хөтөлбөр түүний илтгэлийн онцлог хэсгээс хүрэх болно. Давосын талаар тусгай хөтөлбөрийг тавихад Мяд хувьцаат компани хүргэж байна. Үндэсний агарын тээвэрлэгч. Today I'm pleased to announce the United States will join 1 trillion trees initiative. Америкийн нэгдсэн улс дэлхийн эдийн засгийн чалганаас санаачилсан нэг их найд мод санаачлагад нэгдэхээ бахархалтайгаар зарлаж байна. Үгээрээ бид ой менежментийг сайжруулж байгалаа хамгаалахад манлайлагчийн үүрэг гүйцэтгэнэ. Гутран үзэлтнүүд биш, өөдрөг хараатай хүмүүсийн цаг ирж байна. Айдас эргэлзээ нь ураг шалгахад дэмжлэг болохгүй. Боломжийг гартаа хатгаж, итгэл найдвартайгаар бодит алхам хийх цаг. Гэхдээ маргаашийн боломжийг ашиглахын тулд сүүрэл дэлхийн төгсгөлийг зөвнөгчдийг сонсохоос татгалзах ёстой. Тэд бол өнгөрсөн үеийн мунхаг зүнчдийн үргэлжлэл. Танаад ч вэ, манаад ч вэ. Бидний муу үзхийг хүсэж байгаа ч бид зөвшөөрөхгүй. Тэд 1960-ад онд хүн амын хит өсөлт өсөглөн ядуурлал зөгнөж, 90-ад онд газрын тосны төгсгөлийг зөгнөж байлаа. Энэхүү хингэрэг дэлдэгчид үргэлжил нэг зүйлийг хүсдэг. Бидний амьдралыг бүхэлд нь өөрчилж, бүхэлд нь атгах эрх мэдэл. Бид радикал социалистуудад манай эдийн засгийг сүрүүлж, улсыг манд талхарлахыг, манай эрх чөлөөнд халдахыг хизээж зөвшөөрөхгүй. Америк улс цаг үргэлж бахархалтай, мохошгүй эрх чөлөөний харуул байх болно.
Миний удирдлагадоор Америкийн нэгдсэн улс худалдааны асуудалтай шууд нүүр тулсан. Худалдааны 2 дугаар шатны хилцээр туудахгүй эхэлнэ. Эхний шатны хилцээрийн хүрээнд хятад улс өмнө нь хийхээргүй байсан алхмуудаа хийж, оюуны өмчийг хүндэтгэх бодиттой бодлого хэрэгжүүлэхээ амлалаа. Технологийн нууцыг хүчээр шилжүүлэхээ зогсоож, худалдааны садыг арилгаж Америкаас худалдаж авах хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнээ нэмэх болсон. Санхүүгийн зах зээлээ бүхэлд нь нээлттэй болгох ажил хэрэгжлээ. Валютын хашаа тогтворжуулж зах зээлийн журмаар тогтоох бодиттой алхмууд хийлээ. Хятад Америкийн харилцаа үүнээс илүү ойр байсан үе байхгүй. Бид хүнд үеийг тулсан. Гэхдээ нөхцөл сайжирсан. Ши Жинпин бид хоёрын харилцаач сайн. Ганц ялгаа нь тэр Хятадын төлөө би Америкийн төлөө зогсож байна. Үүний дээр Хятад улс эх 2 жилд 200 тэрбум $, Америкийн нэгдсэн улсын үйлчилгээ, хөдөө аж ахуй, үйлдвэрлэл, эрчим хүчний бүтээгдэхүүн худалдаж авахд зориулна. Хилцээр бүрийн эзлэх үед 300 тэрбум руу ч өсөж магадгүй. Энэ амжилтууд нь бидний зайлшгүй ашиглах шаардлагатай болсон тарифын арга хэмжээгүйгээр боломжгүй байлаа. Бусад орнуудад ч тарифын шахалтаа үзүүлсээр байгаа. Тийм ч учраас манай улс Хятад улсаар тогтоосон тарифын дийлэнх эхний шатны хилцээр бүрэн хэрэгжил хүчинтэй байна. Үүний дүнд жилд хэдэн тэрбум $-ын орлого бүрдүүлж байна. Дөрөв дурдсанчлан бид түүхэнд их хамгийн муу хэлслүүдийн нэг болох нафтагийн гамшигыг эзэлсэн. Үүнийг Америк, Мексик, Канадын цоошин худалдааны хилцэл байгуулж орлуулсан. Нафтад нэгдснээс хойших 25 жил Америкийн нэгдсэн улсын үйлдвэрлэлийн салбарын ажлын байрны 4/1-ийг үгүй хийлээ. Тэр дундаа автомашин үйлдвэрлэлийн ажлын байрны 4/1-ийг алдсан. Энэ улсыг үйлдвэрлэгчид орхих шалтгаан болж байлаа. Нафтагийн хилэлцээр нь олон улсын системийг хэдэн 10 жил шударгаар мөрдсөний бодит үр дүн гэлтгэх жишээ болсон. Хилэлцээр нь баялагийг цөөн хүний гарт төвлөрүүлж, аутсорсинг их хэмжээгээр хийхэд хүргэж, цалин бууруулж, хэдэн мянган үйлдвэр үүдээ барихад хүргэсэн. Үйлдвэрүүд манай их орныг орхиж, гадаадад үйлдвэрлээд, эргүүлээд худалдадаг жишийг тогтоосон. Бид ажилчгүй, татварчгүй хоцорсон. Бусдын бүтээгдэхүүнийг авч байлаа. Одоо ингэхгүй. Үүнээс гадна Дональд Трамп дэлхийн худалдааны байгууллага улс орнуудыг хүжиж байгаа хөгжингүй гэж хангилсан нь зарим оронд өрсөлдөөний хэд давуу тал болгосныг шүүмжилсэн. Үүнтэй холбоотой ойрын хугацаанд дэлхийн худалдааны байгууллагын бүтцийг өөрчлөх шахалт үзүүлэхээ хэлсэн юм а. Зөвхөн худалдаа гэлтгүй капитализмыг бүхэлд нь шинчлэх ёстой гэж шүүмжлэгчиж цөөнгүй байлаа. Хөгжиж цэцэглэхийн тулд бид эдийн засгийн загвараа шинжлэх хэрэгтэй байна. Үүнийг бодолцсон үзэж дэлхийн эдийн засгийн чуулганы дэмжлэгтэйгээр доктортой зах зээлийн санаачлагыг эхлүүлэхдээ таатай байна. Миний бодлоор доктортой зах зээл нь системийн хэмжээнд ойлголтыг өөрчилж, зах зээлд илүү өндөр зорилгын төлөөхөө хөдөлгөөнд нэгтгэнэ. Өөрөөр хэлбэл дэлхийн хэмжээний нэмүртэх шингээх сүлжээний цөмд хүн байгалыг тавина. Доктортой зах зээл нь байгаль, нийгэм, хүн, санхүүгийн хөрөнгийг тэнцвэртэй ашигласнаар урт хугацаанд үнц нь бий болгоно. Системийн хэмжээнд доктортой зах зээлд шилжих шаардлага нь хөрөнгө оруулагч хэрэглэгчийн эрэлтээс урган гарсан. Байгаль дээлтэй хуулбаруудыг нээлттэй болгох хөдөлгөөн нь төр хувийн хөвшил, хандивын байгууллагын хамтын ажиллагаанд суурилна. Доктортой зах зээл нь бидэнд нэн даруй хэрэгтэй байгаа технологи, инновацийн хөтөлбөр болно. Өнгөрсөн 10 жилийн бизнесийн загвараа шинээр зурж, дахин нэг харахад салбарын бүтэц ямар хурдан өөрчлөгдөхийг батлан харуулсан. Мобайл технологи, цахилгаан автомашин, сансрын аялал, цахим худалдаа, онлайн стримингийг харахад хангалттай байгаа. Цаашдаа доктортой зах зээлийн загварт суурилсан цоошин салбар босгож, түүхэнд байгаагүй эдийн засгийн өсөлт авчрах боломж бидний өмнөхөн байна. Капитализм нь Америк нэгдсэн улсын өсөлтийн хөдөлгүүр байсаар ирсэн. Гэхдээ орчин үед нийцүүлэн шинжлэх хэрэгтэй байна. Америк мөрөөдлийг хамтын амжилтын тэмүүлэл болгох хэрэгтэй. Тиймээс аль болох эрт хувийн өмчит компаниудыг хувьцаат болгосноор бусдад амжилтаас нь өгөөж хүртэх боломж нээн. Ажлын байр бий болгож нийгэмдээ эргүүлэн өгч байгаа компаниудын сайн жишээнд анхаарлаа хандуулах ёстой. Нью-Йоркийн хөрөнгийн биржил гэхэд бид үндсэн үйл ажиллагааны зарчмаа алдалгүйгээр шинжилэл нэвтрүүлж байна. Аль эртнээс автоматжуулах шаардлагатай байсан ажлуудыг автоматжуулсан. Хүн технологийн хослол нь бүтээмжийг маш ихээр нэмэгдүүлж шинэ боломж нээж байна. Компани зах зээлийн өрсөлдөөнд тисэх ёстой. Тисэх ганц арга нь сайн ажиллаж санхүүгийн эерэг үзүүлэлт авчрах. Капиталист нийгэмд ялах ёстой. Ашиг авчирч өгөөж хүртэж ялах ёстой.
орлогоо нэмэгдүүлэх ёстой. Бүгд чухал. Гэхдээ нийгмийн эрг нөлөөлөл орлого хоёрыг эсрэг хамааралтай гэж ойлговол энэ алдаа. Хоорондоо салшгүй нэгт хамааралтай. Энэ хоёрыг салгалгүй нийлүүлдэг цавууг нь DQ гэж нэрлэдэг. IQ, EQ гэдэг шиг л. Энэ хоёр бол менежерүүдийн ашигладаг стандарт хэмжүүр. Харин DQ нь decency коэффициент буюу ёс зүйн коэффициент. Үүгээр хамтран ажиллагчид үйлчлүүлэгчидтэй амлснаа өгч чаддгүй. Амьдралыг нь дэвшлүүлэхийн төлөө хөдөлж байна уу гэдгийг хэмждэг. Тэгш бус байдал газар авсан популизмын эрүү үед амьдарч байгаа нөхцөлд улс төрчид бодсноо үнээр нь хэлэхэд маш хэцүү. Цагийнхаа урсгалыг дагахаас өөр аргагүй болж байна. Улс төрчид асуудлыг дангаараа шийдэж чадахгүй. Бид бүгдээрээ асуудлыг шийдэж чадахгүй байгаа шалтгаан нь төсөв хангалтгүй. Мөнгө хөрөлцөхгүй дээ биш. Тэгш бус байдал, уур амьсгал, гендрийн тэгш бус байдал гээд энэ асуудлуудын аль нь ч мөнгөөр шийдэгдэхгүй. Иргэдэд амжилт гаргах боломж олох хэрэгтэй. Тэдэнд өөрийнхөө амжилтаар бахархах багтал чухал. Зүгээр майгээд өгсөн мөнгө авмааргүй байна. Харин шудраг тоглоомын дүрм хүсэж байна. Дэлхийн эдийн засгийн чуулгантай холбоотой онцлог тоонуудыг хүргэе. За энэ жилийн чуулган уулзалтад дэлхийн 117 орны 3,000 гаруй зочид төлөөлөгчид оролцож байна. За эхний тоо 580 мянган Америк доллар. Нэр нөлөө бүхий эрхмүүдийг нэг дор цуглуулдаг дэлхийн эдийн засгийн чуулган ашигын бус байгууллагын гишүүнчлэлийн төлбөр төрлөөсөө хамаарат хамгийн үнэтэй жилийн 580 мянган Америк доллар байдаг байна. Гишүүнчлийн төвшөнд форум, үйл ажиллагаа, төсөв санаачлахад оролцоог тодорхойлдог. Тус байгууллага олон улсын тэргүүлэгч мянган компаниг нэгтгэсэн платформ бөгөөд улс орнууд хамтдаа ирээдүйд хөгжин дэвших боломжийг олгох зорилготой юм а. Дэлхийн эдийн засгийн чуулганаас олон улсын гендрийн тэгш бус байдлын тайлан мөн танилцууллаа. Өнөөдрийн дараагийн тоо 99.5 жил. Тайлангаас харахад дараагийн 99.5 жилд гендрийн тэгш байдал хангагдахгүй гэж тооцжээ. Мөнхүүсийн тэнцвэрт байдал хамгийн сайн хангагдсан орноор Исланд улс 11 жил дараалан тодорлоо. Харин Норвеги, Финлянд улсууд удаалсан байна. 153 орныг хамруулсан тайлангаас харахад улс төрийн салбарт гендрийн тэгш оролцоо хамгийн тааруу үзүүлэлттэй хэвээр байгаа юм а. Тэгэхээр Давосын чуулганд өсвөр насныхны оролцоо мөн нэмэгдлээ. Сүүлийн тоо 9. Давост алдартай улс төрч бизнесмен зэрэг нэр нөлөө бүхий эрхмүүд оролцдог. Тэгвэл цаг уурын өөрчлөлтийн эсрэг тэмцэж Грета Тунбергийг оролцуулан нийт 9 хүүхэд энэ жил оролцжээ. Тэдний хамгийн бага нь хүчирхийллийн эсрэг тэмцэгч 13 настай Наоми Уодлер байна. Түүнчлэн 14 настай зурагч нь Круз Эрдман зэрэг өсвөр насны хүүхдүүд энэ удаагийн дэлхийн эдийн засгийн чуулганд оролцсон юм а. Бид шатах түвшний хайгуул олборлолтод оруулах хөрөнгө оруулалтаа яаралтай зогсоож шатах түвшний татаасаа цуцлахыг мөн шатах түвшнээс бүх хөрөнгө оруулалтаа яаралтай бүр мөсөн татахыг энэ жилийн дэлхийн эдийн засгийн чуулганд дэлхийн өнцөг болон бүрээс хүрэлцэн ирсэн компаниуд, банкуд, байгууллагууд, засгийн газруудын төлөөлөгчдөөс шаардаж байна. Бид эдгээр ажлыг 2021 он, 2030 он, эсвэл 2050 он гэхэд хийгээсэй гэж хүсэхгүй байна. Яг одоо л хийгээсэй гэж хүсэж байна. Та ирээдүйг бүтээхэд залуусын оролцоо нээлттэй байгаа. Харин энэ онд дэлхийн эдийн засгийн өсөлтийн хувь нэмэгдэнэ гэж олон улсын банкны сан таамаглалаа. Худалдааны маргаан, Брекситийн хэлэлцээ зэрэг геополитикийн эрсдлүүд байгаач өсөлт тогтворчин гэж дүгнсэн байна. Бидний амьдрал нөлөөлөл нь хэрхэн мэдрэгдэх талаар байр суурьуудыг дараагийн хэсэгт хүргэх болно. Хөгжил дэвшилд хамтдаа худалдаа хөгжлийн банк. Давосын чуулган ур амьсгалын өөрчлөлтийг дэлхийн нийтийн гол эстэл гэж дахин тодорхойллоо. Чуулганы нээлттээр үг хэлэхдээ Дональд Трамп ур амьсгалын өөрчлөлтийн эсрэг тэмцлийн идэвхтнүүдийг хүчтэй шүүмжилсэн. Гэхдээ нэг их найд мод тарихсан ажиллагад нэгдэн гэдгээ мэдгдсэн оролцогчдын талархлыг хүлээлээ. Харин Монгол улс Парисын хэлэлцээрт оруулах хувь нэмрийн зорилтоо дээшлүүлсэн анхдагч орнуудын нэг болж байна. 2030 он гэхэд хүлэмжийнхийг 14% бууруулах зорилтоо 22.7% болгож ахиулж байгааг ерөнхийлөгч Батуулга Давосын эндэр дээрээс мэдээллээ.
Ирэх 10 жилд 1 тэрбум хүнийг аж үйлдвэрийн дөрөвдөх хувьсгалын үед шаардлагатай ур чадварт сургах төр үеийн хвшлийн түншлэлийн нээлттэй платформыг нээж байгаагаа Клаус Шваб зарласан. Автоматжуулалт эрчимжиж байгаа үед хөдөлмөр эрхлэгчдийг дахин чадваржуулах асуудал хурцаар давигдж байна. Дэлхийн эдийн засгийн өсөлтийн хувь 2020 онд өмнөх оныхоос нэмэгдэн гэж олон улсын валютын сан таамаглаж байгаа. 2019 онд 2.9%, харин энэ онд 3.3% төрнө гэсэн төсөөллийг дэвшүүлж байна. Гэхдээ энэ нь 10 дугаар сард дэвшүүлж байсан таамагтай харьцуулахад тэг 1 пунктээр бага зэрэг буурсан дүн болсон. Том зургаар нь харах юм бол олон улсын эдийн засгийн өсөлт тогтворжиж байгаа гэж зарим эдийн засгчид болон төв банкуд үзэж байна. Ирэх 2021 онд дэлхийн эдийн засгийн өсөлт үргэлжлэн тэлж 3.4% болно гэж урьдчилан тооцоолсон. Хятад Америкийн худалдааны маргааныг шийдэх эхний шатны хилцээр байгуулагдсан нь дэлхийн эдийн засгийн төлөвийг илүү эергээр харахад нөлөөлсөн байна. Гэхдээ хэлэлцээр тогтвортой хэрэгжиж үр дүн үзүүлэх хэсгээс цаашдын төлөв хамаарна үүнд тодорхой хугацаа шаардна гэж олон улсын валютын сан дүгнэж байна. Blackstone Group-ийн төлөөлөл удирдах зөвлөлийн дарга Стив Шварцманы хэлснээр Америк нэгдсэн улс болон бүгд найрамдагчдад ард улс дундаа уулзаж худалдааны эхний шатны хэлэлцээр байгуулад байна. Өнөөгийн худалдааны маргаан юунаас ихтэй талаар болон цаашдын эрсдэл, технологид оруулах хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлснээр ямар эерэг нөлөө гарч болох талаар бодлого тодорхойлогчид болон бизнесийн лидерүүдийн байр суурийг хүргэж байна. Та бүхний тооцоололоор нөхцөл байдал дордох эрсдэл хэр өндөр байна вэ? Хэдийгээр сайн мэдээ дуулсан ч худалдааны маргаан гол эрсдэл хിവэр байна. Гэхдээ худалдааны маргааны цар хүрээ тэлэх аюултай. Европын холбоо Америк нэгдсэн улсын харилцан тогтоосон тариф өсөж болцсошгүй. Америк эцтэй маргаан дахиад амжирч мэднэ. Бусад орнууд ч тарифын арга хэмжээ авч мэднэ. Үүнээс гадна нэмэгдэх хандлагатай байгаа улс төрийн эрсдэл нь чухал хүчин зүйл. Маш олон оронд нийгмийн бухимдал үүсчихлээ. Америк нэгдсэн улсын тухайд эдийн засгийн баталгаа бий юу? Хямралаас эмээх шаардлагагүй юу? Америк нэгдсэн улсын эдийн засгийн өсөлт бага зэрэг буурна гэж таамагласан. 2019 онд 2.3% байсан, харин 2020 онд 2% рүү буuna. Гэхдээ муу дүн биш. Хөдөлмөр эрхлэлт түүхэндээ түвшиндөө иргэдийн хэрэглээ эдийн засгийн эргэлтийг дэмжихүүц байна. Гэхдээ өсөлт удаашрна. Учир нь сүүлийн жилүүдэд эдийн засагт эргээр нөлөөлж байсан төслийн дэмжлэг ойрын жилүүдэд замхарна. Холбооны нөөцийн банкны хүүгээ өсгөлгүй барих шийдвэр цагаан болсон гэж үү? Инфляцийн үнэгийн түвшинг харахад оновчтой шийдэл гэж бодож байна. Сонгуулийн дараа Америкийн нэгдсэн улсад хямрал нүрлээ гэхэд холбооны нөөцийн банкнд эдийн засгийг хамгаалах хангалттай чадал байгаа юу? Өмнөх хямралуудын үеэр ойролцоогоор бодлогын хүүг 500%-аар доошлуулж байсан. Харин одоо намд ор түвшинд байгаа хүүг улам болгох боломжгүй. Гэхдээ forward guidance мөнгөний зөөлөн бодлого зэрэг хэрэгсэл ашиглах боломжтой. Энэ хэрэгслүүд нь эдийн засагт бодиттой нөлөөлөл үзүүлэлтийг нотлох баримтууд бий. Уламжлалт бус аргачлалаар хямралтай тэмцэх боломжтой. Хямралын үе зөвхөн төв банк гэлтгүй төсвийн бодлого чухал үүрэг гүйцэтгэнэ. Америк эдийн тал тодорхой хэмжээнд буулт хийцгээсэн нь сайн хэрэг. Хурцтмал байдал ядаж намжиж байна. Нөхцөл байдал сайжирна гэж итгэж байгаа. Миний бодлоор энэ бол дэлхийн худалдааны байгууллагын гишүүн бүр анхааралтай судалж, агуулга бүрийг нь наривчлан шалгах тийм хилцээрүүдийн нэг гэж бодож байна. Агуулга нь дэлхийн худалдааны байгууллагын дүрм журам, олон талт гэрээ хилцээрүүдэд нийцэж байгаа эсхийг нь нэгтлэх баха. Бидэнд тулгардаг нэг асуудал бол Америкийн нэгдсэн улс, Япон, Европын холбоо зэрэг талуудаас асуудал тавьдаг. Инքэнч зүүн хэрэг. Дүрм журмууд мэдээж төгс биш шүү дээ. Тухайлбал экспортын зарим татаасыг хориглох тухай журамд одоо тулгарч байгаа олон зүйлийг орхигдуулсан байсан. Тийм учраас хууль журмыг бид өнөөдрийн бодит нөхцөл байдалд нийцүүлэн сайжруулж, шинжлэх хэрэгтэй. Гэхдээ гол асуудал нь яагаад бидэнд анхнаасаа ийм зохицуулалт байсангүй вэ гэдэг асуудал юм. Яагаад бидэнд хүсэж байсан төгс сайн хууль журмууд нь байхгүй байгаа юм бэ? Учир нь өнгөрсөн хугацаанд Хятад улсыг дэлхийн тавцанд гарч ирэхээс ч өмнө Америк нэгдсэн улс, Европын холбоо, Япон, Канада болоод Австрали зэрэг томоохон гүрнүүд эдгээр дүрм журам дээр тохиролцоонд хүрч чадахгүй байсан явдал. Энэ асуудлыг түр хойш тавья. Өөр зүйл дээр анхаарлаа хандуулъя гэдэг байдлаар явж ирсэн байсан. Ингэж байтал Хятад улс 2001 онд дэлхийн худалдааны байгууллагад ийссэн. Үүнээс хойш ч гэсэн нөгөө том орнууд урдих шиг л яваад байлаа. Бид ийм зүйл хүлээж байгаагүй. Тийм учраас хэрвээ дэлхийн худалдааны байгууллагын гишүүд
Сэтгэл хангалуун биш байгаа бол энэ талаар ярилцах хэрэгтэй. Ингэж яриа хилэлцээ хийхийг хятад улс эсэргүүцнэ гэж би хувьдаа бодохгүй байна. Учир нь дүрм журмаа өөрчлөмөр байвал хилэлцээ хийхэд ямар ч асуудал байхгүй. Дүрм журмаа өөрчилж болно. Хилэлцээний ширээний ард сууя гэж надад шууд байдлаар илэрхийлж байсан. Өнөөдөр тулгамдаад байгаа гол асуудлуудын нэг нь өндөр ур чадвартай ажиллах хүчний асуудал болоод байна. Маш олон залуучууд бидний хэлдгээр мянгааныхан компаниуд зөв зүйл хийж байгаа эсгэд ихээхэн ач холбогдол өгч байгаа. Тухайлбал компаниуд байгаль орчныг сүйтгэж байна уу? Үйлчлүүлэгчтэй шудар бус хандаж байна уу? Эсвэл үйл ажиллагаа явуулж байгаа орчинтойгоо зөв бус харцаж байна уу гэх мэт. Америкийн улсын дотоодын бүтээгдэхүүн өссөн. Гэхдээ жишээ нь бүтэн цагаар ажилладаг эрэгтэйчүүдийн медиан орлого 40 жилийнхээ өмнөхтэй адил түвшинд хэвээр байна. Бодит цалингийн доод хэмжээ 60 жилийн өмнөхтэйгөө л ижил байгаа. Тиймээс дотоодын бүтээгдэхүүн нь нийгмийн эдийн засгийн хэмжүүр боловч энэ нь бас тийм ч сайн хэмжүүр биш юм. Хоёр улс байна. Өөр өөрийн гэсэн улс төрийн тогтолцоотой. Энэ тохиолдолд Хятад нь нэгэн цуул улс биш. Тус улсад хятадуу чиг шугам баримтлагчид ч байна. Реформыг уухайлан дэмжигчид ч байна. Америкийн нэгдсэн улс Хятад худалдааны асуудал дээр өөрчлөлт хийх гэж хэлэлцсээр 3 жил өнгөрлөө. Хятад шиг тогтсон онцгой системтэй улсын хувьд үүнд хугацаа хэрэгтэй. Өөрсдийнх нь хувьд маш амжилттай хэрэгжиж ирсэн системээ өөрчлөх шийдвэр гаргахад нэлээд хугацаа шаардлагатай. Тиймдээж хоёр тал худалдааны эхний шатны хэлэлцээр түүсэн нь юу гэсэн үггүй гэхээр дотоод санал зөрөлдөөнөө шийдсэн Хятад улс маш том амбицтай байсан Америкийн нэгдсэн улс хоёр яг голдоо уулзлаа гэдгийг харуулж байна. Технологи нь маш олон талаар Америкийн нэгдсэн улсад давуу тал өгч байна. Тухайлбал ухаалаг гар утсыг аваад үзье. Үнгүүгээр хэн бүхэн төөрөх байх. Чак шүүмраас ахуулаад Конгрессийн олон гишүүн Дональд Трампын засаг захиргаач тэр Хим Лоюн ухаан ирээдүйд илүү нөлөөтэй байж магадгүй технологи болох квантын тооцоололт мөнгө төсөвлөж томоохон алхам хийхээр зорж байгаа. Энэ чиглэлд нарийн судалгаа хийж буй их сургуулиуд Америкийн нэгдсэн улсын урдаа барьдаг технологийн компаниудад өрсөлдөх чадвараа нэмэгдүүлэхийн тулд судалгаанд зарцуулах хөрөнгөө нэмэгдүүлэх шаардлагатай байгаа. Энэ бүхэн эцэстээ эгэлжирийн хүмүүст ашиг өгнө. Өвчний оншилгоог илүү найдвартай болгох, үр дүнд нь ийм бүтээх зардлыг 50%-аар бууруулах, боловсролын салбарт маш том дэвшил гарах гэх мэт. Жишээ нь өөр гаралтай оюутан сурагчдад зааж сурах боломж нээгдэнэ. Технологи энэ мэтчлэн маш их өр өгөөжтэй. Ерөнхийлөгч Владимир Путин саяхан үндэсний хэмжээний төсөл хөтөлбөрүүд танилцуулж, нэлийн өндөр амбицтай зорилтууд тавилаа. Боловсрол дэд бүтцээс ахуулаад олон салбарт 300 тэрбум $, буюу нэлийн хэмжээний хөрөнгө оруулна гэсэн тайлбарыг засгийн газар өгч байна. Владимир Путин залуу гишүүдээс бүрдсэн илүү эрч хүчтэй засгийн газар бүрдүүлэхийг зорж байна гэж харж байна. Бид бүгд л эдийн засгийн эрчимтэй өсөлтийг илүүд үздэг шүү дээ. Өнгөрсөн онд Оросын эдийн засаг ойролцоогоор 1.1%-аар өссөн. Харин энэ онд 1.7%-аар өснө гэж таамаглаж байгаа. Оросын хувьд энэ хангалтгүй. Хөрөнгө оруулалтын орчин сайжирч байгаа. Үндэсний төсөл хөтөлбөрүүдээ хэрэгжүүлснээр 2021 оноос эдийн засгийн өсөлт 3% давж магадгүй байна. Энэ маш том амжилт байх болно. Гэхдээ мэдээж Оросд илүү өндөр өсөлт хэрэгтэй. Нэг байрал газрын цэсний үнэ $60 дээш байх нь харьцангуй боломжийн үзүүлэлт гэж бодож байна. Ялангуяа Оросын төсөвт. Оросын төсвийн тэнцлийн ашиг өнгөрсөн онд дотоодын нэвтрүүлэгтний 1.4% хүрсэн байгаа. Төсвийн байдал сайн байсан. 2020 онд ч гэсэн төсөв дахин ашигтай гарна гэж таамаглаж байгаа. 2-3 жилийн өмнө 140 компани гар үсэг зурцгааж нэгэн мэдээлэл гаргасан. Үүнд компаниуд доктортой хөгжлийн зорилгоодыг биелүүлэх ажил дахиж гаргахад тусалтай үзүүлнэ гэж тусгасан. Нэг өсөндөө компаниуд хувьцаа эзэмшигчдээ өндөр ашиг хуваарлаж хэрэглэгчид болон багийнхныхаа сэтгэл ханамжийг өндөр байлгах ёстой. Үүнтэй зэрэгцээд нийгэмдээ үйлчлэнэ. Энэ бол оролцогч талуудын капитализм. Тэрхүү мэдээлэлээр бид юу хийснээ тодотгож өгсөн юм. Өгөөжийг аваад үзэх юм бол бид хувьцаа эзэмшигчдээ их хэмжээний ногдол ашиг тараасан. Бид мөн капитал ретурн, үүнтэй зэрэгцээд сайн дурын хандрын ажлын хүрээнд ихийг хийсэн. 10,000 ахмад насанд цалин олгосон. Энэ бүхнийг боломжтой болгосон зүйл нь капиталист систем юм. Мэдээж өрсөлдөөнд тэргүүлэх байр суурийг хадгалахын тулд үйл ажиллагаагаа үргэлжлэхтэй байлгах шаардлагатай. Ингэж чадвал зардал тогтмол байх биш, харин ч буурна. Энэ хүнд ажлын ард манай баг гарч чадсан. Жилийн цэвэр ашиг $3 тэрбум болсон. Энэ бол цоо шин санаачлага. Ихийг зарцуулах шаардлагатай. Мөн ирээдүйтэй шин санаа хэрэгтэй. Гэхдээ гол сургамж нь хэрэглэгчийн араас бүх хөөцөлд. Төвчээртэй хандвал хэрэглэгчид өөрсдөө хүрээд ирнэ. 7 жилийн өмнө гэхэд бидэнд гар утасны чек шилжүүлэх гэж байгаагүй.
Одоо 25% нь гар утсаар хийсэн шилжүүлэг эзэлж байна. Үүнийг хүчлэх биш, аяндаа хийгдэхийг хүлээх хэрэгтэй. Гар утасны чек шилжүүлэх сүүлийн 4-5 улиралд огцом нэмэгдсэн. Манай хэрэглэгчид өнгөрсөн онд 7 сая чек бичсэн байдаг. Энэ бага тоо биш. Тиймээс технологийн тухайд бол ихээхэн хөрөнгө оруулах хэрэгтэй. Хэрэглэгчдийн итгэлийг хадгалах хэрэгтэй. Кибер аюулгүй байдлын зардал 200 сая орчим байснаа энэ жил бараг 900 сая орчимд хүрсэн байх. Үүн дээр нэмээд өрсөлдөх чадвараа сайжруулах нь чухал байсан. Хөтөлбөрийн дараагийн хэсэгт бид Давост Монголыг төлөөлсөн залуу үеийн дуу хоолойг сонсох болно. Идэвхтнүүдийн дуу хоолойгоор иргэн уулзъя. Давосын талаарх тусгай хөтөлбөрийг та бүхэнд Мяд хувьцаат компани хүргэж байна. Үндэсний агарын тээвэрлэгч. Тэгэхээр дэлхийн эдийн засгийн чуулганы үеэр жил бүр урлагаар дамжуулан нийгэмд нөлөөлж чадсан эрхмүүдэд болор шагналыг олгодог уламжлалтай. Энэ удаагийн болор шагналын эздэр Америкийн уран бүтээлч Thester Gates зам хятадын бүжиг дэглэгч Жин Шин, Индийн жүжигчин Дипика Падуконе мөн Австралийн уран бүтээлч Линет Walworth нар тодорсон юм а. Үргэлжлүүлээд тэдний байр суурийг хүлээн авна уу. Гэрийн маань зэрэгэлтэйхэн орхигдсон олон тооны барилгууд надад дахин туршиж, дадлаг хуримтлуулах боломж олгосон. Ойр орчмынхон барилгуудыг дахин сэргээж, хорооллоо хөгжүүлэх нь яг л шавраар бүтээл төрөхтэй төстөө санагдаж байлаа. Цайны аягны араас цайны аяг хийгээд л давтаад л байвал цагийн эрхэнд илүү үзэсгэлэнтэй аягны маань ханан нэмгэн хэрэглэхэд уламж хялбар гарт өвтэйхэн болно. Барилгач ялгаагүй. Хэрэг би сайхан барилга барьвал уран бүтээлчид сууршин, хямдвэртгөөр тухтай амьдрах орчинтой болно. Урлагийн бүтээл урт хугацаанд хадгалах барилгатай болно. Эцсийн дүндээ аль сүнгөний үзэл, төрийн албаны хүнд суртлын улмаас өнгөрсөн 30-40 жилийн турш мартагдаж, орхигдсон хорооллуудыг шинэ өнгөөр харах боломж нэгдэнэ. Бидний мэдэж байгаачлан энэ оны чуулганд доктортой хөгжлийг цогцлох оролцогч талууд сэдвийн дор зохион байгуулагдаж байна. Доктортой хөгжлийг боддоор бий болгохын тулд яг одоо өмнөхөөс илүүтэйгээр хүн бүрт тэр дундаа сэтгцийн өвчнөөр шаналж буй хүн бүрийн хэрэгцээг тодорхойлох хэрэгтэй. Сэтгцийн өвчин нь бидэнд тулгарсан маш том сорилт болоод байна. Миний энэ өвчнөд холбогдсон сайн муугаар дүүрэн түүх надад их сургасан. Бусдад хүлээцтэй хандах ганцаараа биш гэдгийг нь ойлгуулах хамгийн чухал нь найдвар бий гэдэгт итгүүлэх. Мартин Лютер Кингийн хэлсэнчлэн энэ дэлхий дээр бүтээгдсэн бүхэн итгэл найдвараар бий болсон. Баярлалаа. Thank you. Шинэ үеийн манлайлагчийн эрен үе ирээд байна. Тэдгээр нь залуу манлайлагчид, эмэгтэй манлайлагчид, уугуул манлайлагчид болон тэд нарын хамтрагчид юм. Учир нь дэлхийн ертөнц аль хэдийнэ өөрчлөгдөж эхэлсэн. Өөрчлөлт үргэлжилсээр байх болно. Хаа хүртэл үргэлжлэхийг нь бид одоохондоо мэдэхгүй байна. Бидний мэдж байгаа зүйл бол энд цугласан хүмүүс үнэт зүйлээрээ нэгдсэн. Би үргэлж оюутнууд, бүжигчид, бүр түнчлэн хүүхдүүдтэй хүртэл өөрийн зүрх сэтгэлээ өөртөө үнэнч бай, бусдыг хүндэл гэж хэлдэг. Түнчлэн хамгийн шилдэг байх гэж битгий хичээ, харин онцгой нэгэн бай, бусдаас өөр бай гэж сануулдаг. Дэлхийн эдийн засгийн чуулганд залуучуудын оролцоог дэмжихийн тулд жил бүр 50 гаруй Global Shaper урагдан оролцдог. Тэгэхээр энэ жил Монголыг төлөөлөн оролцож буй Global Shaper марламаатай бид дэлхийн хэмжээний хилцлийн ширээний ард суух залуучуудын оролцоо. За мөн цаашдаа хүртээмжтэй байдлын талаар ярилцсан юм а. Цаг гарган бид нартай ярилцж байгаад маш их баярлалаа. Дэлхийн эдийн засгийн чуулганы одоо зохион байгуулалт талаас авч үзэхэд залуучуудын оролцоог нэлээд их дэмжиж байгаа. Тэгэхээр энэний бас нэг жишээ гэсэндээ чиний яс оролцож байгаа нь явдал болж байгаа шиг байна. Ер нь яг энэний үр дүн яг үнэс хүлээж байгаа үр дүнгууд ямар байгаа вэ? Залуучуудын оролцоо ер нь хэр чухал байна? Дэлхийн хүн амын бараг талаас илүү хувийг залуучууд эзэлж байгаа. Залуу насыг хэдээр тодорхойлохоос хамаарат хувид нь өөрчлөгдөж байгаа. Тэгэхээр тэр хүмүүсийн дуу хоолой Давосын олзлонд ерөөсөө бараг гардаггүй байсан. Ялангуяа өмнө нь сүүлийн одоо 10 жил бол яг Global Shapers бий болсноос хойш бол залуу хүмүүсийн төлөөллөг өөрч оролцуулж байгаа. Тэрнээс өмнө бол Давосын ер нь оролцогчдын дундаж нас дандаа 50 стэйж байдаг. Тэгээд тэрний хөвчлэн цагаан арьстай эрэгтэй хүмүүс
эзлэлээр ирсэн. Тэгэнгүүт энэ ерөөсө буруу юм байна. Дэлхийн асуудлыг бүх хүнд хамаатай асуудлыг ярьж хахад яагаад зөвхөн нэгэн бүлэг хүн давмгаалж оролцоод байгаа юм бэ? Яагаад залуучуудын асуудлыг залуучуудаар яриулахгүй байгаа юм бэ? Зөвхөн ярих биш. Тэд нэр ямар одоо тий үйл ажиллагаа хийж байгаа, өөрсдийнхөө төлөө дэлхийн одоо тий улс орныхоо төлөө ямар зүйлс хийж бүтээж байгаа юм бэ гэдгийг бид нар оруулах хэрэгтэй юм байна гэдгийг өөрсдөө ойлгоод тэгээ бид нар та нарыг урьсан. Тийм учраас та нар залуу хүмүүсийн нэгдүгээр дуу хоолой болох, дээрэс нь яг юу хийж чаддгаа харуул гэдэг ер нь бол бид нэр одоо нэг бодлын баг уран зориг өгч байгаа байхгүй. Тэгэхээр энэ удаагийн дэлхийн эдийн засгийн форумд бол яг 51 залуу global shaper оролцож байгаа албан ёсны мандаттайгаар. Үүнээс гадна энэ жилийн хамгийн онцлог нэг зүйл нь 13-аас 19 насны одоо залуу өсвөр үеийн change makers гэдэг одоо бүр өөрчлөлтийг авчирж байгаа активистууд ийм хүүхдүүдийг авчирсан байгаа хгүй. Тэгэнгүүт тэд нэр болохоор бүр ингээд үнэхээр гайхамшигтай. Би бүр яриагийн сонсоод ингээд уйлмаар үнэхээр яг хийж бүтээжсэн юмтай зүгээр нэг ярих биш. Яг өөрийнхөө асуудлыг ойлгочихсан одоо чин гендерийн эсрэг одоо цэвэр усны одоо амьдрах газар нь цэвэр хүртээмжтэй байдлын талаар эсвэл одоо яг цахилгаан Пуэрто Рикод болсон одоо шуурганы дараа цахилгааны асуудлыг шийдсэн ч юм уу Грета Thunberg нэг нь байна те одоо уур амьсгалын өөрчлөлийн талаар гэдэг яг өөрсдийнхөө санаа зовлондог одоо асуудлуудыг бүр шийдэж байгаа тийм хүмүүсийг авчираад зүгээр нэг ингээд одоо авчирч болно шүү дээ бид нэр энэ хүмүүсийг авчирлаа биш яг ярианд оролцуулаад дээрэс нь шийдвэр гаргачихтай бүр цаг тоглож уулзуулаад тухайн улс орныхын хүмүүстэй бас ингээд уулзах боломжийг олгож байгаа байхгүй тэгэнгүүт яг үнэхээр энэ бол нэг тийм символик юм те одоо зүгээр нэг бид нар авчирсан те бэлгэдлийн чанартай ч юм уу эсвэл зөвхөн тоо нөхж байгаа тийм юм биш яг үнэхээр залуу хүмүүсийг оролцуулах гэж хичээж байгаа гэдгийг мэдэнгүүт ингээд үнэхээр яг сайхан санагдчихж байгаа. Дэлхийн эдийн засгийн чуулган дээр ерөөхдөө монголчуудаас энэ байнгын төлөөлөл оролцож байхын ач холбогдол юу вэ? Яг өөрөөсөө ингээд гадагшаа гараад яг Монголыг төлөөлж байгаа хүмүүсийн хувьд бас энийг чухал платформ гэж харж байгаа шүү дээ. Яалтчгүй бүр үнэхээр зарим улсуудын одоо оролцож байгаа байдал төлөөллийг хараад бүр ингээд шар хөдөлмөр аахгүй тий атаархтал ингээд үнэхээр маш сайн зохион байгуулалтаагаар одоо бүр яг урьдчилан гаргасан төлөвлөгөөтэйгээр тэгээд тухайн орноос ирж байгаа залуучуудын хөтөл хөтөлбөртөө оруулаад явж байгаа ингээд харангуут би маш гой санагдсан. Монгол улсын хувьд бол зайлшгүй оролцоотой байх хэрэгтэй юм гэдэг дээр би бол үнэхээр яг ирээд бол ойлголоо яагаад гэдгийг өмнө нь бол бас манай Монголоос global shaper-ийг төлөөлөд ундрал оролцож исэн Анрид медиаг үүсгэн байгуулсан ургамал гэдэг бас эмэгтэй манай Улаанбаатар хад байж байгаад Америк руу шилжсэн shaper байдаг. Ургамал оролцож исэн Номин Туяа гэдэг урлагийн зөвлөлийн гих мэтлэн ер нь бол өмнө оролцож исэн. Тэгэхээр би нэг анх удаа оролцож байгаа биш. Тэгэл ерөнхийдөө үргэлжлүүлээ тэдний засан замаар явж байгаа гэсэн үг л дээ. Тэгээд тэдний хэлжсэн зөвлөгөөгчсөө харахад бол яг энд ирээд тэгээ яг байгаа гэдгээ бусад хүмүүст мэдэгдүүлээд тэгээд манайх одоо хамтран ажиллахад нээлттэй жишээ нь би одоо тийм Монголд хийж байгаа ажлаа танилцуулаад Монголд ийм үйл ажиллагаа болж байна. Global Shapers-ийн хөвтчтэр миний одоо тийм ажил карьерийн хөвтчтэр улс орны хөвтчтэр зөвхөн Монгол гэдэг улс орн байгаа шүү гэдгийг сануулгах нь хүртэл өөр хүмүүст маш их ач холбогдолтой. Яг энд байгаа хүмүүс бол зөвхөн ингээд автобусан дээр тараад ярьсан хүн бараг л зүгээр л нэг тийм бомлон эсвэл ерөнхий сайд ийм байгаа хгүй. Тэгэнгүүт энэ хүмүүс одоо тийм Монгол одоо жишээ нь хөрөнгө оруулах боломжтой, хамтрах боломжтой зөндөө их боломжууд байгаа. Гэтэл тэрийг ашиглахгүй байна гэдэг бол айгүй харамсалтай байхгүй. Тэгэхээр заавал залууч бай одоо улс төрийн зүтгэлтийн те одоо юу гэдэг төрийн тэргүүн эсвэл одоо сайдууд ч юм уу хин нэгэн заавал оролцох хэвээр Гэхдээ оролцохтой зүгээр ирлээ гэдэгтэй биш яг үр дүнтэйгээр төлөвлөж те яг бид нар ийм зорилготойгоор ирлээ гэдгийг мэдэгдэж оролцол айгүй гоё юм болоо гэж бодсон. Гэтэ яг миний хувьд бол яг global shapers-ыг төлөөлж байгаа болохоор аль нэг тийм төрийн ч юм уу албан ёсны зүйлт биш илүү яг залуучуудын ажендаа дээр төлөөлж оролцож байгаа болохоор бас бодол их байгаа боловч ер нь дараагийн хүмүүс бас аюул зөвлөгөө өгөхөөр зөвлөх сурж байгаа. Цагаачлаас эмэгчүүд технологийн хөгжлөөс хол хоцорно, шинэ үеийн сорилтыг шинэ үеийн тооцоолуулаар шийдэх боломжтойг Microsoft-ийн гүйцэтгэх захирал анхаарууллаа. Технологийн ирээдүйг тодорхойлогчдын байр сууриар иргэн уулзъя. Дэлхийн эдийн засгийн чуулганаар ирээдүйд технологийн гүйцэтгэх үүргийн талаар дэлгэрэнгүй яриа өрнүүлсэн. Тухайлх юм бол Хятадын Huawei Technologies компанийн үүсгэн байгуулагч Лин Жэнфэй технологийн салбарын өрсөлдөөнөөр бүтээгдэх ирээдүйн сэдвээр илтгэл тавьж хулдааны хоргийг хэрхэн давж байгаагаа хуваалцсан юм а. Харин Microsoft компанийн гүйцэтгэх захирал Сатья Наделла өнөөдрийн хүн төрөлхтөнд тулгарсан сорилтуудыг шийдэхийн биологийн шийдэл олохын тулд тооцооллын технологийн үсрэнгүй дэвшил хэрэгтэй. Тэр нь квант тооцоолол гэж байлаа. Of
Өнөөдөр дэлхийн дотоодын нийт бүтээгдэхүүний 5%-ийг технологийн салбарт зарцуулж байна. Энэ тоо 2030 онд гэхэд 2 дахин нэмэгдэж 10% хүрэх магадaltaй. Би ямар өнцгөөс харж байна вэ гэхээр үлдсэн 90% нь яах вэ гэж. Хэмэл оюухан байна уу, үүлэн тооцоолол байна уу, дижитал орцсон ямар ч байлаа гэсэн энэ нь өөрөө үйлдвэрлэлийн хүчин зүйл үү? Эдийн засгийн бүтээмжийг өргөн хүрээнд нэмэгдүүлэхэд түлхэц болж байна уу үгүй юу гэдэг нь энэ цаг үеийн хамгийн чухал асуудал гэж бодож байна. Сонирхолтой л доо. Роберт Гордон болон бусад хүмүүсийн бичснээр бол мэдээллийн технологийн хөгжилд ихээхэн ахиц гарсан ч энэ нь бүтээмжийн статистикт илэрлээ олохгүй байгаа юм. Надад их бахархалтай санагддаг л да. Юу гэхээр мэдээллийн технологийн нөлөө хамгийн сүүлд бүтээмжийн статистикт тусгалаа олсон үе нь суурин компьютерийн хувьсгал гарсан тэр үе гэж Роберт Гордон ярьсан байдаг. Тиймээс би хувьдаа технологийн ямар ахиц дэвшил салбарыг хамарсан өргөн хүрээний өсөлтийг хөдөлгөгч хүч болох вэ гэдэг нь хамгийн чухал. Өнөөдрийн ертөнцид програм хангамжаас илүү датана програмыг бичдэг болсон байна. Энэ бол хэмэл оюун ухаан. AI болон програм хангамжийн дараагийн шатны экспоненциал хүчин чадал бөгөөд дата нь өөрөө програм хангамжийг бий болгох юм. Өнөөдөр хөгжлийн бэрхшээлтэй 1 тэрбум хүн байна. Харааны бэрхшээлтэй хүн байлаа гэхэд хэмэл оюун ухаан дэлхийн ертөнцийг толдох хэлмэрч болох юм. Хэрвээ Алексатай болоо хэмэл оюун ухааны тусламжтай уншиж чадна гэсэн үг. Нэг ёсондоо хэмэл оюунаар дамжуулж хүмүүсийн эдийн засаг дахь оролцоог нэмэгдүүлж бүрэн хэмжээнд хүрэх боломжтой юм. Гэхдээ технологиос үүдсэн сөрөг нөлөөн дээр нүдэн балай чихэн дүлий байна гэсэн үг биш ээ. Эмдээч бид ур чадвар олгох асуудлыг ярьж байгаа. Хэмэл оюун ухааны чадах зүйл тийм ч олон биш байсан уу гэвэл тийм. Гэхдээ бид яагаад аппликейшн хөгжүүлэлтийг хүн бүрт нээлттэй болгож болохгүй гэж сүүлийн 40 жилд хөгжүүлсэн нийт аппликейшнээс ч олон аппликейшн эх 5 жилд шинээр гарч ирнэ. Яаж ийм зүйл болох вэ? Програм хангамжийн инженер олон байгаагаас лав биш. Яаж гэхээр доменийн мэргэжилтнүүдэд эдгээр аппликейшнийг хөгжүүлэх хэрэгслүүдийг ашиглах боломжтой болно. Мэдээж энэ төвшөнд хүрэхийн тулд хүмүүс шинэ ур чадвар эзэмших шаардлагатай. Тэмдээч хүмүүс чадвараа ахиулах, эдийн засгийн боломжуудыг олж ажлын байртай болгоход нь туслах нь чухал. Цаашлаад компаниудын хувьд бүтээмж нэмэгдэхийн ирээр цалин хангамжаа сайжруулж дэмжлэг үзүүлэх хэрэгтэй. Миний бодлоор Huawei компанийн талаар олон улсад эзлэх байр суурийн талаар Америк нэгдсэн улс хэд санаа зовоод хэрэггүй. Хориг тавьсан аж ахуйн нэгжийн жагсаалтад өнгөрсөн онд Huawei-г нэмсэн ч энэ нь бидэнд тийм их хохирол учруулаагүй. Бид үндсэндээ соёлт бэрхшээлүүдийг даван туулсан. Өмнө нь бэлтгэл хангасан байсан. Энэ жил Америк нэгдсэн улс Huawei-гийн эсрэг кампанит ажиллаа улам ичимжүүлж магадгүй байна. Гэхдээ Huawei-гийн бизнест сүртэй нөлөө үзүүлнэ гэж бодохгүй байна. Дэлхийн хоёр системд хуваагдах уу гэдэг асуудал дээр бол би огт санал нийлэхгүй. Учир нь шинжлэх ухаан гэдэг үнний тухай л асуудал. Зөвхөн ганц л үнэн оршдог. Үннийг олж нээсэн ямар ч эрдэмтэн хүн түүнийгээ буцаад дэлхийн бусад хүмүүстэй хуваалцдаг. Асуудлын хамгийн гүн рүү нэвтрээд харах юм бол дэлхийн бүхэлдээ нэгдмэл бүх зүйл хоорондоо нарийн уялдаа холбоотой байдаг. Технологийн нээлтүүд шинэ бүтээлүүд нь хэлбэржин төрөлжиж байдаг. Автомашинуудыг жишээ болгон хараад үзээрэй. Зах зээл дээр өрсөлдөж байгаа маш олон төрлийн загварын автомашин байдаг. Энэ нь нийгмийн хөгжилд хувь нэмэр оруулдаг. Дэлхийн эдийн засгийн чуулганд албан ёсоор 3,000 гаруй хүн өргөдөн оролцдогч тэднийг дагалдан яваа болон бусад хүмүүс нийлээд 60,000 хүн Давос хотноо цугладаг байна. Тэгэхээр бизнесийн амжилтаа ахиулахыг зорьсон компаниуд болон хөрөнгө оруулалт татахыг хүссэн улс орнууд Давосын гудамжийг 7 хоногийн турш бүчин авдаг. Жил бүрийн 1-р сард Швейцарын Давос хотноо болдог дэлхийн эдийн засгийн чуулганд оролцогчид оролцох эрхээ авахын тулд 60-аас 600 мянган швейцар франк төлдөг. 3,000 гаруй албан ёсны төлөөлөгчид жилийн орлогынхоо 80% хийхээр энэ хотод цугладаг юм а. Чуулган болж буй хурлын төвд хамгийн ойр байршлуудыг технологийн компаниуд авчээ. Дэлхийн эдийн засгийн чуулганы үеэр ашиглагдаж буй албан ёсны автомашинуудын 80% нь цахилгаан эсвэл хослол хөтөлбөртэй автомашин байна. Давос болж дэлхийн эдийн засгийн чуулганд оролцож байгаа компаниуд ч гэсэн чуулганы тогтвортой хөгжлийг цогцлох оролцогч талуудын нэг гэдгээ харуулж байгаа нь павильонуудын сонголтоос харагдаж байна. Жишээ нь миний ард байгаа Facebook компани павильон гэхэд барьж байгуулахад 1-7 хоногийн хугацаа шаардагдсан бөгөөд 100% дахин боловсруулах боломжтой материалаар барьж байгуулжээ. Давосын чуулган дууссаны дараа уг павильоныг бол нурааж тэр чигээр нь буцаан Facebook-ийн толгой компани руу зөөх юм байна. Давос хотын оршин суугчдын хувьд өөрсдийн үйл хөдлөх хөрөнгийг компаниудын павильонд зориулан түрээслүүлэх нь тэдний жилийн түрээсийн төлбөрийг бүрэн хангадаг ажээ. Гэсэн ч Давосын бүх оршин суугч үйл хөдлөх хөрөнгөө түрээслүүлсэнгүй. Давосын оролцогчид ч бас дурсгалын зүйл хэрэгтэй шүү дээ. Манайх бэлэг дурсгалын зүйлсээр үйлчлдэг дэлгүүр. Дэлхийн эдийн засгийн чуулганд оролцохоор ирж буй хүн бүр ямар нэг зүйл авч хадгалахыг хүсдэг. Бүх дэлгүүрүүд хаагдчихсан байхад манайх л ганцаараа бэлэг дурсгалын зүйлс зарж байна. Ганцаараа бэлэг дурсгалын зүйл зарах нь орлого их олон гэж үзсэн учраас бид дэлгүүрээ өөр компанид түрээслүүлээгүй.
Дэлхийн эдийн засгийн чуулганы үеэр хамгийн их зарагддаг бэлэг дурсгалын зүйл нь богино ханцуутай цамц, соронз, мөн мэдээж Швейцарын бэлэг тэмдэг болсон тонгоров. Уур амьсгалын өөрчлөлтийн асуудлыг гол сэдвээр хүндсэн дэлхийн эдийн засгийн 50 дахь удаагийн чуулганаас бэлтгэсэн Давос 2020 Bloomberg-ийн тусгай хөтөлбөр та бүхэнд хүргэлээ. Баярлалаа нөө сүүлийн 1 цагийн турш бидэнтэй хамт байсан та бүхэнд баярлалаа. Хөгжил дэвшилд хамтдаа худалдаа хөгжлийн банк